Сайн уу жавцаагч. Аа, инээ талдаал. Юу гуйх нөө? Гоохгүй. Зээлэх гэж байна. Юу? Хүй, манай энэ доор үйлдвэрт ажилд орсон. Бүхс мөнгө таны өрийг төлчихнө. Тэ? Тэ? Тэр тэр. Йой. Чи энэ хардаа идрийг. Энэ хүүхдүүд чинь намайг хараад байж идэв. Би урдгаараа хойдгоо, хойдгоороо урдгаа нөхөд амьдарч байгаа хүн. Яаж чамд мөнгө зээлүүлдэг? Эдрийг тэжээж ин би. Би ч гэсэн хэцүү байна. Утгаа хойдохоор нөхч чинь би энийг ингээд арай гэж авч явж чинь. Чи төлнө үстэй. Төлөн төлөн. Тэр. Энэ хоёр яг өхүү. Төлөн төлөн төлөн. Найдтай төлөн. Ям. Ямар төвөгтэй юм бэ? Өөрөө өвтгөөд ах юм. За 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 за. Мэ мэ мэ. За, өгөөрэй тэгээ. Баярлалаа жавцаагч. Та бурхан шүү.